За бүгдээрээ сайхан амарцгаасан мэттэй тий. Тэгээ өнөөдөр бас лайв дээр байгаа хүмүүс ч гэсэн тавханд эзний ивэл дүүрэн байх болтугай гэж юуё. За өнөөдөр миний төрсөдөр минт хүргэж амжааг байгаа хүмүүсээ бол дараа нь хэлж болно одоо нэг хэрэггүй. За. За тэгээд бид бүгдээр нь маань яг өөрсдийн гэсэн тийм ээ өөрсдийн гэсэн өдөр байдаг тийм ээ өөрийнхөө өдөртөл бид нар төрсэн баг. За өнөөдөр олзогийн одоо хүү удам залгах одоо хүүн өнөөдөр төрчих магадгүй гүвчээч магадгүй те өнөөдөр зүрх заавал Майнгэрэл гэж нэр өгөөрэй гэж амлаагүй те. За тэгвэл хүн болгоны одоо төрсөн өдөр бол те одоо хичнээн нэг өдөр төрсөн байлаач нэг цаг төрсөн байлаач бүгд хүн болгон ондоо гэдэг тийм ээ. Энэ бол бурхны одоо хичээнгүүлэн гэхээр бодон санам байж төлөвлөн байж одоо урлан бүтээсний дагуу төрдөг баг. Одоо та бол ерөөсөө хизээч давтагдахгүй гэдгийгээ та бодох хэрэгтэй. За одоо би анх одоо өөрийнхөө нэрэнд маш их дургуй байсан гэдгийгээ та бүхэнд урд нь бас олон удаа гэмшиж ярьжсэн баг тийм ээ. Майнгэрэл гэдэг жоох сонир байгаа штэ. Тэг хүн тэлхэр заавал хоёр асуудаг байхгүй юу гинэ гэдэг. Тэгээд энэ яагаад юм сонир өгчтэй ингээд боддог байсан. Тэгэл зүгээр учир нь манай аа одоо хамаатнуудын ч бай одоо ингээд ахнуудрын хэлсэн нэрнүүдийг ерөөсө жоохон таалагдаг байгаа байхгүй. Тэгээ май нэгний өдөр явжгаад парад хараад жоохон зогсож байгаад тэнгүүтээ ерөөсө майн баяртай холбоод нэрийг өгчээгээд майн гэдгийг авангуутаа ихчийн гэрлийг аваад наацсан байхгүй. Тэгээ ийм нэр. За би тэгэл одоо ерөнхийдөө жоохон хайнг нэр байсан гэж бодсоор явсан. Харин хамгийн сүлд нэг цахин бүртгэл явагдах үед нөгөө нэг тантай адилхан ийм нэртэй хүн тэд байд юм байгаад нэг тооцоо гарч ирсэн шүү дээ. Минийх ерөөсө тавл байд юм байлаа. Тэгээ бас их тийм маш их тийм онцгой тохиолдол. За хотлоош заа. Би голынх нь байгаа хгүй. Надаас арай настай хоёр байгаа. Ахмадтай хоёр байгаа. Бас дүү хоёр байсан. За би өнөөдөр өөрийнхөө тухай энэ ярих гэв юм аа. Ер нь би төрсөн өдрийг тэмдэглэх ёстой юу? За та юу гэж боддог вэ? За хариулахгүй байсан ч болно. Харин бид одоо Христ мэндэлсэн өдөр хэмээн бид нар тэмдэглэдэг байна. Гэхдээ яг Христийн төрсөн өдөр мөн үү биш үү? Аавал яг түүхээсээ үзэх юм бол тэн алдаа гарсан байгаа. Тэгээд хүмүүс яг тэр яг хизээ хаана гэдэг мэдэхгүй учраас яг манай аав шиг ч юм уу бидний өвөө юм шиг ч юм уу. За одоо нэг хаврын адаг сарын дундуур хэдний өдөр ч юм даа тэн тоо ерөөсөй байхгүй. Ингээд нэг тим нэг нартай өдөр төрсөн ингээд бүтэн сайн юм уу хаг сайн юм уу тавдах юм уу мэдгүй. Гэхдээ ямар ч байсан бичиг өрөмтөн дээр нэг өдөр байх ёстой учраас цохомлоор тавьдаг баг жишээ нэ ч юм уу те. Тэгээ иймэрхүү зүйл болсон байгаа. Тэгээд хүмүүс одоо ерөнхийдөө нэг өдрийг ингээд товлож Христ мэндэлсэн гэсэн энэ нэг гайхалтай одоо те үйл явдлыг хүмүүс дурсан сануулхын тулд 12 сарын 25-ны өдрийг тогтоож байсан нэг түүх байгаа. Ромын нэг хаан одоо Константин 2 дугаар гэж одоо хүн хаанчилж явах үед болсон үйл явдал байна. Тэр хаа өөрөө Христэд итгэсний дараа ийм үйлдэл хийсэн ба. Тэгвэл аль нэг чухал өдрийг тэгээ бид нэр тэмдэглэхдээ одоо тэр өдрийг сүнслэг одоо төрсөн өдөр шиг үзэж Есүс Христийг гол төвөө болгох юм бол зөв ч юм шиг. Тэ. Тэгэхээр ямар нэг зүйл хийж байхдаа одоо Библиэл дээр одоо Паул гэж хүн Тесалоник хотынд хэлсэн байгаа шүү дээ. Эфесчүүдэд ч бас хэлсэн байгаа. Та нар юу ч хийсэн Бурхны алдрын төлөө хий. Есүсийн нэр ингэж одоо сайнаар хилэгдэхийн тулд бай гэсэн тийм санаа хэлсэн байна. Тэгэхээр зэрэг бид нар төрсөн өдөр одоо тэмдэглэж байгаа. Өнөөдөр би жишээ нэг юм ямар нэг юм зохиогоогүй шүү за. Уучлаарай. Дараа зохиоё те. 50 хүрэхээр зохиод гэх юм уу те. Тэгээ хэрвээ нэг тиймэрхүү одоо төрсөн өдрөө тэмдэглэх нэг найр надад ч юм уу зохиолоо гэхэд тэр одоо найр надмын одоо төвн хинбэ гэдэг айгуу чухал. Бид нар бас яг Христэд итгэгч хүний зүгээс харах юм бол бид нар бие хэрхэн авч явах хэвээр. Тэгэхээр бид нар төрсөн өдрөөрөө ерөнхийдөө өөрсдөө хаан болгодог тийм ээ. Гэтэл өнөөдөр би тавхны ойлголтыг нэг жоохон өөрчлөн. Гэхдээ энэ нь болохоор төрсөн өдөр тэмдэглэх бол буруу. Бити тэмдэглээрэ гэж хэлж байгаа юм биш шүү заяа. Нэг ойлгоороо зөвөр юм санаа өгж байгаа гэдэг бодороо.
За тэгвэл ямар ч чухал зүг өдрүүдийг тэмдэглэж явахдаа тэнд үнэхээр яг Бурхан буюу одоо Христийг төвөө болгосон тийм үзэл санаа, тийм одоо итгэл сүсэг оршиж явал зүг юм шиг надад санагдчихна. За тэгвэл бүхэл хүмүүсийн амьдралын одоо чухал өдрүүд гэвэл ерөнхийдөө нэг иймэрхүү байж болно. Олон өдөр бид нар нэрлэж болно. За хамгийн нэгдүгээр төрсөн өдөр маш чухал байна. За нас орсон өдрийнх нь тухай бид нар ярьдаг тийм тэр тэдний өдөр нас оржээ гэх. За аан өдрүүд байна тийм ээ. Одоо хормын өдөр, одоо юуны өдөр, тийм юмний өдөр гал ингээд. За ээжүүдийн өдөр гэж байна, аавуудын өдөр гэж байна гэх мэтлэг. Ийм өдрүүдэд одоо жишээ нь ээжүүдийн өдөр гэхдээ тэр одоо бүх одоо эмэгтэйчүүд ч юм уу одоо эхчүүдийг бид нар одоо ерөнхийдөө магтан дуулаж эхэлдэг. А тэгтээ энэ одоо celebration буюу одоо энэ тэмдэглэлт үйл явдлын гол эзэн байх гэхээсээ илүү энэ үеэр Христ ер нь жоохон юу тэ одоо миний амьдрал хийж өгөө бидэнд хийж өгөө үүнд талархдаг ч юм уу Христ рүү чиглүүлсэн ч юм уу ийм санаа байвал их зүгээр юм шиг надад санагдаж байна. За ер нь болвол Матай 1-р бүлгийн 18 дээр тэ Есүс Христийн тухай мэдлсэн тухай ярьж байгаа. За энд юу гэж хэлж байгаа хэвээр түүний их Мария Йосептэй сүү тавиад дэр нийлхээс өмнө ариун сүнсээр буюу Бурхны сүнсээр хүч чадлаар хэвлийдээ хүүхэд олсон нь мэдэгдэжээ гэж хэлсэн байна. За энэ Матай гэж энэ хүн болвол одоо Леви буюу одоо татвар хураагч гэдэг байсан хүн. Түүний нэр нь бол Леви, Леви овог аймгийн хүн байсан юм шиг байна. Энэ хүн Есүс Христ түүнтэй түүнийг түүн дээр яг ажиллаа гэж хат нэрэд Матай чи намайг дагаа гэж хэлэхэд Есүсийг дагаад явсан байдаг. Бүх нэг ашиг орлоготой байсан ажиллаа хаяад явсан. Яг тухайн цаг үед тийм ээ одоо Есүсийг дагах гэдэг нь түүний одоо хідэн төгрөг хийхээс нь илүү чухал зүйл байс учраас Есүсийг голчилсан байдаг. Тэгэхээр Матай одоо энэ сайн мэдээний номыг бичиж байхдаа хамгийн түрүүнд яг юуг дүрслэж оруулах уу гэдэг тэр нэг анхаарал нь Христ мэндэлсэн дээр байсан байна. Тэгэхээр түүний одоо гин Есүс Христийг хэрхэн мэндэлсэн бэ? Одоо Мариягийн Мария хэвлэдэг хэрхэн одоо хүүхэдтэй болсон бэ гэдэг талаар онцолж ярихдаа Матай бол хуучин гэрээн буюу одоо нөгөө еврейчүүдийн дунд өгсөн байсан тэгээд тэдний иргэн тойронд одоо өөр олон орнуудад ч гэсэн амьдарч байсан иш үзүүлэгчд буюу нөгөө Бурханаас үг аваад дамжуулан бас бичиж үлдээж байсан тэр хүмүүсийн бичлэгүүд дээрх тэгээ одоо тэр аман одоо иш үзүүлгийн үгнүүд дээр ингээд дурддагдан зөгнөгдсөн нөгөө хожим илгээгдэх аврагч хааны тухай тэр биелэл бол Есүс Христээр ингэж биелсэн юм а гэдгийг харуулахад зорьсон байна. За мөн бас төрсөн өдрөө тэмдэглэсэн тухай Библиэлд маш олон газар байд юм байна. За тэгээд түүний бас нэг жоохон тавхны сайн мэдих түүхүүдээс ерөөхдөө эндээс жоохон авсан байна. За нэг одоо бас нэг сонин төрсөн өдөр байгаа. Тэгээ юу гэхээр энэ нь Матай 14-р бүлэг дээр дурддагсан байна. Матай 14:6 дээр. Харин Херодийн төрсөн өдрөөр Херодиагийн охин буюу одоо нэг Херодийн шин авсан эхнэрийн охин олны өмнө бүжиглэж тэг Херод хаанд таашаагдчихэ гэж. За одоо тэгээ нэг хаанд дараа нь би яг энэ тухай ярих гэж би эндээс би цаашаа үргэлжлүүлч. За дүүгүүд ерөөхдөө хүн төрсөн өдрөө тэмдэглэж байхдаа одоо би бол яг энэ одоо өдрийн гол эзэн юм шиг би санддаг баг. Төрсөн өдрөөр өөр хүн төрсөн өдөр юм мэд хүргэх чинь бас жоохон сонир юм билээ шүү дээ тийм ээ. Тэр хүн надаас илүү алдаршаад байгаа юм шиг тий. Фэйсбүүк дээр тэр хүн авга надаа намайг тоогоод нэг төрсөн өдрийн мэд гэж биччихээсээ. Гэхдээ за яг би биччихээдөө энэ нөхөрт гэдэг ингээд. Ерөнхийдөө хүн өөрөө өөрийгөө бусдаас жоохон илүү тавьдаг өдөр. За тэгвэл Христэд ч одоо тийм ухаанаар тий одоо сэтгэлгээгээр бид нар яаж өөрчилж болох вэ? За жишээ нэг иймэрхүү юм байж бол би Есүс Христийг одоо өөрийн төрсөн өдөртөө одоо яг гол хүнээ болгом би баярлан тэмдэглэж байна гэж би санаж болох байхгүй. Тэг миний бүхий л амьдрал түүнд хамаатай байдаг. Түүний нэрийг өргөн тий алдаршуулахын тулд энийхүү тэмдэглэж байна гэсэн тийм одоо зөнхлөл надад байж байна. Тэгээ магадгүй Бурхан буюу Есүст юу гэж хэлж байна вэ? Танаар өрөөгдсөн дахин нэг жилийн төлөө би үнэхээр танд талархаж байна гэж. За өнгөрсөн өдрүүдэд бид нар бол санаж байгаа шүү дээ. Унж, босож, алдаж, эндэж авсан өдрүүд байна. Бурханы ивэлтэнд маш их байгаа. Харин дахин нэг шин жилийг Бурхан өгж байгаа ч гэсэн бид нар талархах хэрэгтэй. Энэ нь бид түүнд найдаж байна гэсэн санаа.
За я дахиад асуу, бид нэр төрсөн өдрийг тэмдэглэх хэрэгтэй юу ер нь? Хэрэгтэй юм. Тэгээ хэрэггүй ч гэж гисэн бол би буруудахгүй шүү. За янз бүрийн торгуул шидгэл бахгүй за. 5 литр уусан суудаг ч юм уу тийм бахгүй шүү. За. За Матай номын энэ бичигч одоо Матай манай ерний 60 онд энэхүү би одоо сайн мэдээний бичвэрийг бичиж байх та. Тэгээ одоо Есүс Христийн төрөлтийн тухай бичээ зогсохгүй бас яг энэ өдрүүдэд чухал тэмдэглэлт өдрүүдийг тэмдэглэж байгаа тийм найрууд тийм ээ тэрний тухай бас ингэж дурдж оруулсан байт. Хожим болго бас тэмдэглэлт өдрийн тухай ч гэсэн маш тодорхой бичиж оруулсан ба. За тэр хожим болго тэр тэмдэглэлт өдөр буюу тэр нь энэ дэлхийн яг энэ бидний амьдарч байгаа энэ газар дэлхийн хувь төгсгөлийн өдөр байж болгоч Бурханыг одоо Бурханд итгэж түүний хүүхдүүд болсон хүмүүсийн хувьд мөнхийн амьдралынх нь эхний өдөр байх болно гэж. Тэ мэ? А за тэгвэл одоо Бурханы илгээсэн тэр одоо тослогдсон иш үзүүлгээр одоо ингэж амлагдсан тэр Юудын хаа гэж нэрлэгдэж байгаа Есүс Христээр ирж байгаа авралыг хүлээж аваагүй нэгэнд бол энэ нь галтай нууранд хаягдах шийдэглийн өдөр байх болно гэж. За Матай номын 16 дугаар бүлгийн 16-аас 19 дээр би тав уншиж өгье. Есүс одоо дагалдагчдаас тэгж асуудаг шүү дээ. Хүмүүс намайг юу гэж байна гэж. За хүмүүс бидний одоо нэг энэ дэлхийд амьдарч байхдаа гаргадаг нэг одоо нэг араншин гэж тийм ээ. Юу гэхээр хүмүүс намайг юу гэж бодож байгаа бол гэж бид эгвэхтэй гэж боддог. Тэгээ энэ хэрэгцээг энэ нэг жоохон хэрэгцээг бид нар одоо сошиал ертөнцөөр дамжуулж бид нар тийм ээ авахгүй ч яг өгчээд байхгүй. Тийм учраас ингээл сайн муу янз бүрийн зүйлээ ингээл юм дээр Facebook, юм дээр Instagram, YouTube, TikTok дээр ингээл тавиалаад. Тэгээ хүмүүс энэ дээр нь лайк дарж гин үү, ямар нэг байдлаар санал бодлоо хэлж гин, өөрийг нь өөксүүлж гин үү, муулж гин үү, буруу шааж гин үү, сайшааж гин үү тийм ээ тэн дээр шалтгааж яг нөгөө ингэж одоо up and down буюу тийм ээ ингээд сэтгэл хөдлөлд дээш доош явж байгаа. Ерөөсөө сошиал ертөнцид одоо жишээ нь их цөөхөн хүн өөрийнх нь бичсэн зүйлээ хүн шүмжилсэн байхад дуртай байгаа. Маш цөөхөн хүн шүү, тийм ээ. Ихэнх нь өөрийгөө зөв юм бичлээ гэж боддог. Тэгэх хин нэг нь магадгүй чи тэнд нэг тийм үсэг алдчихлаа гэвэл шууд өөрийнх нь бичсэн юм нь устгаж яин, магадгүй ингээ уурлаад хэрэлдэн я хажуунаас нь өөр хүн өмөрч орж ирнэ тийм ээ. Чи одоо юу мэддэгтэй засаад байгаа нэ дараа гал ингээд. Тэгээ бөө хэрүүл болдук. Анханасаа тэнд одоо нөгөө тавьгдсан байсан тэр пост нь утгаа алдаж эхэлж байгаа. Тэгээ сүулдэ тэр пост нь зөв ч юм уу буруу ч юм уу бүр ойлгохоо бичээд гэжтэй хэрэлдэжсэн. Ингээд юуны тухай хэрэлжилээ. Бараг тийм болдук. Яг Есүс яг нөгөө тийм нэгэн байгаагүй ч гэсэн өөрийнхөө дагалдагч нараас та нар намайг хэм гэж бодож байна гэдгийг мэдхийн тулд тэдрээс эхлээ юу гэж асуусан бэ гэхээр хүмүүс намайг юу гэж байна гэж. Оо таник ч нөгөө нэг те одоо дахин ирсэн Илия ч юм уу магадгүй зарим нөгөө нэг амлагдсан месиаж нэг аврагч байж магадгүй гэж ингэж үзэж байна гэж. Тэнгүүд Есүс түүний дараа хоёр дахь асуулт нь та нар харин намайг хэн гэж бодож байна гэж асуусан ба. За энэ бол маш чухал асуулт. Бид нар яг Христийг буюу одоо Бурханыг бид нар хэн гэж харж байна гэдэг нь маш чухал. Түлд бид нар төрсөн өдөр ч юм уу тийм ээ одоо би миний төрсөн өдөртэй холбоотой ухраас би одоо төрсөн өдөргээ яриад байгаа шүү дээ. Ямар ч юм чухал тэмдэглэлт үеийг бид нар тэмдэглэж байсан байлаач тэр үед үнэхээр яг тийм ээ бид нар энэ асуулт айгүй чухал байхгүй. Би Бурханыг яг хин гэж боддог вэ гэж. Бурхан одоо мөнгөө хийгээд одоо А1 гэж дарангуутаа дуртай одоо ундаагаа ч юм уу тийе юугаа ингэж гаргаж авч байгаа тийм ээ одоо чипс гаргаж авдаг тэр вендинг машин буюу автомат машин шиг бид нар бодож хэрэгтэй үедээ очоод захиалаад за нэг сүмд очиж өргөл өргөөд тийм одоо 1-ийн 1 өргөлөө өргөдөг ч юм уу за одоо бурханд би таалагдсан байгаа миний надад одоо энэ нэг зүйлийг хийж өгөх ёстой гэд миний залбирал ерөөсөөр бурханаас нэгсэн байдалтай ингэж би амьдарч байна уу тэгвэл бид нар бурханыг нэг өрөөний нэг булнд тавьчихсан машинтай яг адилхан болгож байгаа гэсэн дандаа хангаж байгаа хангамжийн баз. Тэгээд нөгөө бурханаас хүсэж хүлээж байгаа зүйл маань тийм гүйцэд хангалттай санагдахгүй болоод ирэхээр бидний одоо нөгөө сэтгэл санаа өөмж эхэлдэг. Хаа ба тэр бурхан. Яг нэг нэлээдэн жилийн өмнө өвөр хийгээд явж байгаад нэг бурханд амар гомдож үг хэлжсэн гэдгээ хэлсэн шүү дээ тийм ээ. Тэр чинь би бас тэрэнтэй харамсаад байгаа хгүй. Яагаад би бурханд тэгж хэлж байгаа юм? Шин тэгэхэд жоохон угаасаа би ерөөсөө нэг имерхүү ажил жоохон юу гөх юм уу? За
пастор үн тэгж ярьж болохгүй л дээ, одгүй л дээ. Тэг ингээл одоо хүмүүсийн үн мөн өсгөл авч яхад би ер нь тэн дээр дандаа бүтлгүүтэн. Ерөөсөд болдоггүй. Ягаад чи бурхан ингээд нэг тоог нь дараад байгаа юм санагдаад байна шүү дээ. Бүр ерөөсөд юм. За тэгээд санаа нь болохоор би цаанаа юу гэж хүлээж чаддаг. За за маангэрэл гоо чи голлгүй л дээ одоо олцсон юм а хөвөлхий байвал бай. Тэгээ өөрөөр бол би зөвхөн чам би санаа тавина л гэсэн санаа л яваад байгаа шүү дээ ер нь бол. Тэгээ би өчтөрхөн их нэртэй нэг Тэмс надтай цуг сурж ирсэн нэг залуу. Яггүй нөгөө бид нар сангийн аж ахуй гэдэг л хідэн 10-аараа ингээл бараарагийн сангийн аж ахуй дээр очицсан тэнцээ ингээд гурлын үйлдвэрт оо л өчнөө хөөхдөт л байгаа юм чи. Тэгэл хоол болонгууд чи нөгөө нэг алалцсан шүү дээ ингээл аль томхон томхон ингээд сав тэ савыг нь олж аваад нэг залууч ирсэн октоудад дайрч унах нь холгүй юм болол. Тэгээл нэг хоол уур чин дайрсан шүү дээ. Тэгээ нэг нөхөр ингээд бүр нэг амар тайван нөхөр өгөх байхгүй ингээл. Ингээл байгаад. Тэгээ би бас жоохон тэгээд нэг жоохон ичимхи дүү байсан юм уу яасан. Тэгээд тэгс нэг ингээд өгөх хүн биш аахгүй. Тэгээ таагүй харсан бол ер нь тэгээд энд тэнд хоол идчих тэр нэг хойгуур л явж байгаа шүү дээ тий. Угасаал ийм биш юм заяа. Битээ санаж. За тэгээд тэгсэн нэг юу нөгөө нөхөр ингээд амар тайван ингээд байгаад тахгүй. Би тэгсэн чинь нөгөө чихэлдэнээс ингээд шахагдаад гарцсан жоохон хойно зогсчихсан аа. Нөгөө чи суугаад тахгүй. Хөөе яа чи зогсолтой миний урд дурч болтгоо ороод ингээд зогсооч та тий. Хоолгүй болчихвол яа ингээд тэгсэн чинь нөгөө чин тэгдэг шүү дээ. За энэ айгуу чухал өгшө зай. Надад дандаа бодгоц тий. Хэр ер нь үлсэж үхэхэл тавлингуул юм болвол болчилт хараа штэ гэсэн баггүй. Тэг санаа нь үхэхдэр би үлсэж үхэхээр одоо нэгсэн бурхан тэр хүнийг үлсэж яг одоо үлсэж үхэхээр энэ хоолгүй осрож үлсэж үхэхээр төлөвлөөгүй юм болвол те итгэм олжл таараа гэсэн санаа хэлж байгаа байхгүй. Энэ яг бидний амьдралд үнэхээр хэрэгтэй үг шүү. Олон юмнаас бид нар айдаг. Хоцорчих үү те. Ингээл өнгөрөө гэж бид нар бодоод байдаг. Гэтэл өөртөө ингээд хэлчихгүй те. За за. Одоо тийм тавилал байхгүй юм болвол те. Эзэн намаг тэг хангана гэдэгт итгэдэг л байх шээ. Айгүй чухал бас үг шүү. Тэгээд дараа нь яваас яг сүмд явж эхлээд номлол сонсчиход номлогч нар дандаа тэгж хэлдэг шээ. Та нар бүгд байгаа юмд сэтгэл хангалуун байж сураг. Цэрэгт очлоо. Заримдаа ингээд чинь 680 цэрэг ингээд очрлол хооланд орж байгаа шээ. Тэгээд 6 магадгүй ингээд нэг багцаалаад хийсэн хоолн заримдаа лаглигаад тэг нэг уудснаас болоод ч юм уу ямар нэгэн байдлаар нэг офицерууд гадаа жоохон дэгэснээс болоод хоол оройтоод нэг галтгооныхон комплейн хийжээж оруулж ирж байгаа шүү. Тэнгүүд нэг хоол нь жоохон лаглицсан. Эхнээс нь жоохон их хүчнэг сүүл рүүгээ ер нь хүрхгүй шинж юм болตก байхгүй. Тэнгүүд нэг шанага сольж байгаа шүү. Тэг жижиг санага онгота нэг маа. Маа. Үн арай жоохон дугайтад яваа. Туслаа. Маа. Тэгснээр нэг сүлд нь хідэн зэрэгт дутчихдаг. Тэгээд тэдний нэр мэрийг бичиж авангута за орой хоолн төр чи нэмээд өгчихөө гэдэг ингээд ийм юм болдог. Тэгээд тиймэрхүү нэг юм хүмүүс орох чийг сонин штэ. Миний одоо зэрэгт байж хата би чи 19 нас хүрж исэн өдөр за гэл тэр өдөр нь бүр яг миний төрсөн өдөр нь тэр өдөр байсан хайхгүй. Яг энэ өдөр гэсэн үг штэ. Явж исэн чинь нэг офицер гарч ирэл яснаа. За 4 сар төрсөн цэргүүд урагшаа нэг алхаад гэлт гис. Яа л урагшаа нэг алхаадс би ч гараал зогсон чи ингээл тэр гал нэрийн дуудаал тэр гал гэсэн миний дүр байдгүй. Тэгсэн чинь манаа нөгөө нэг найзууд энэ хиний байгерлийн нэр нь гараг байна. Тэгсэн энд байхгүй штэ. Өнөөдөр яг төрсөн өдөр нөхгүй юу? Энд байхгүй юм болохгүй уучлаарай за. Би буцаад төрсөн өдрөө 4-р сард төрсэн цэргүүд ингээд яваад тэнд төрөнд ороод амар гоё торт морт идчихэж байгаа хөх гэдэг нь тавлен торт идэл. Араас нь би нэг 3 цараат юм орж ирэл ингээд харсан чи тэрүүгээр дөр нөгөө төл чин стансыг юм сууж байгаа чи гизүүзээ хэлчихсэн та. Тэгээд бидний одоо төрсэн өдрөөр тийм тохиолдох ч байгаа жоохон сонин шүү дээ тийм ээ. Хинч өөрийнхөө амьдралд нэг иймэрхүү зүйлүүдийг хүсдэггүй. Гэхдээ бурхан яагаад миний амьдрал ийм зүйл хүлэн зөвшөөрч вэ? Би тэр үед Христэд итгэдэг байсан шүү дээ. Би сүмд явжсэн. Би Христэд итгэдэг. Би өөр ямар нэгэн Христэс өөр бурханыг би одоо шүтэж мүцэн юм ерөөсөө надад байгаагүй. Гэтэл бурхан яагаад миний амьдралд миний төрсөн өдрөөр надад тийм зүйл зөвшөөрч гэсэн болдоо?
бидний өдөр тутмын амьдралд бидэнд ийм зүйл тохиолддог. Зүгээр л дасгал шүү дээ, тийм ээ. Тэгээ надад бол яг түүнээс хойш энэ төрсөн өдөр бол нэг тийм тийм би нэг бусдаа сонцгороод байгаа нэг тийм өдөр биш гэсэн ойлгол надад төрсөн. Шалтгаан нь юу гэхээр ерөөсөө л тийм ээ одоо энэ тийм амар нөгөө нэг өргөөл би бусдаа сонцгоо олчихлоо гэсэн утгатай үг биш. Жирийн нэг өдрүүдийн нэг би энэ нэг жирийн нэг өдрүүдэд би тэр жил төрсөн л ахгүй. Тэгээ тэр нь л ондоо. Тэгэхээр би юуг чухалчж байгаас хамаарч бидний амьдрал бас тийм ээ одоо юу цэцгэлэх үү гэдэг их чухал байна. Тийм ээ? Наранд тавьсан цэцэг яадаг лээ? Ургадаг шүү дээ. Тэг сүудэр тавьсан цэцгнүүд юм давжаа жижигэн байдаг. Яг өвчлөл ихтэй болдог шүү дээ. Шаралдаг одоо яадаг ч юм тийм ээ. Ус агаар хэрэгтэй. Харин Есүс асуусан. Та нар намайг хин гэж бодож байна уу? Есүс тэдэнтэй хамт одоо хэсэг нэлээ хэсэг хугацааг өнгөрөөцөн байна. Есүс маш их алдартай болж байгаа. Гэхдээ сүүлийн үед Есүс нэг юм нэг зүйл ярьж эхэлсэн. Удахгүй би ингээд хүний хүмүүсийн гарт орж тэд намайг ингэжтэй одоо тамлаж алах болно. Хүний хүү буюу одоо Бурханы хүү хүмүүсийн гарт өгөх болно гэж ярьж эхэлсэн мөн. Жохон бүтлгөө сонсогдож эхэлсэн. Одоо тэ эн чи юу болоод байна? Харин Есүс тэднээс асууж байгаа. Ийм өдрүүд ирэх гэж байна. Та нар одоо намайг яг одоо ч гэсэн хин гэж бодож байна. Симон Петр ингэж хэлсэн ба. За тэр нэр бол уг нь бол Симон Шимүүн гэдэг янз бүрээр хэлж болно. Петр гэдэг нь Есүс түнд өгсөн нэр байна. Та бол Христ. Амьд Бурханы хүү мөн гэв. Есүс түнд хариудна. Йоногийн хүү Симон чи өрөөлтэй. Учир нь үүнийг чамд мах цус биш. Одоо flesh буюу blood буюу нөгөө одоо би махаттай нэгэн ойлгуулаагүй гэсэн санаа гэлж. Үүнийг чамд мах цус нь биш. Харин Тэнгэр дэх эцэг минь илчилсэн юм аа. Би мөн чамд хэлье. Чи бол Петр. Армаагаар Хефес гэсэн үг гэдэг. Тэгэхээр чи бол Петр. Энэ хатан дээр би чуулганаа босгох бөгөөд түүнийг үхэгсдийн орны хаалга дэлгүү би чамд Тэнгэрийн хаанчлалын дэлгүүрийг өгнө. Чи газар дээр юу холбон тэрэн Тэнгэрт холбогдож газар дээр юуг тайлан тэрэн Тэнгэрт тайлагдах болно гэсэн. Хүмүүс бодохдоо одоо ч гэсэн католик сүмийнхэн бас бодохдоо Петрийг ингээд бурхан онцгойгоор өрөөчлөө гэж бодсон баг. Тэгээ Петр одоо чуулганы гол суур нь болоо хуурчлаа. А Петр газар дээр одоо ой чи аврагдахгүй гэвэл тэр хүн аврагдахгүй. Петр а чи аврагдчихлаа нүгэлж нь уучлагчлаа гэвэл түүний хэлсэн ёсоор Тэнгэрт бурхан түүнийг нь хийж өгнө гэж ингэж тийм ойлголтыг өгдөг болчих. Өөрөөсөө тийм ойлголт авсан ба. Яг нэг газар хизэн чинь тэд нэр юм нэг буруу ойлголт руу орсон. Буруу номлолоос болсон ба. Зарим одоо ингээд сүүлийн Монгол явс зарим олон юм өөр төрлүүдийн орчуулга гарч байгаа л да. Тэгээ тэн дээр энэ чи газар дээр юу холбон, юу тайлна гэдгийг нь юг хүлэн зөвшөөрнө, юг хүлэн зөвшөөрөхгүй байна уу гэж орчуулсан байгаа. Тэгэхээр дээр бол жоохон аюултай орчуулга л да. Ямар орчуулга яагаад гөхтэй. За жишээ нь Библиэлд ижил хүснэнтэйгээ гэрлэх гэрэлтэй хизээ зөвшөөрөхгүй, одоо ч зөвшөөрөхгүй шүү. Библийг бид нар өөрчилж болохгүй шүү дээ. Тэнгүүд одоо газар дээр одоо Петртэй адилхан итгэлийн дагалдагч нар болох бид нар газар дээр за ийм зүйлийг зөвшөөрснөөр Тэнгэрт энэ нь зөвшөөрөгднө гэж ойлгохдохоор болчиход байгаа шүү дээ. Энийг хүмүүс ашиглаж шүү дээ. Тэ мэ? Харин энэ нь санаа нь юугаар гарч ирэх үхтэр нөгөө бурхны хаанчлалын эсрэг дайсагнадаг тэр сатан муу ёрын сүнсний тэр хүлээсүүд энэ газар дэлхий дээр байж дэм аа. Энэ үүнийг одоо тайлах тэр ажил нь Есүс Христийг хин гэж итгэж байгаа итгэлээс эхэлж байна гэдэг хэлж байгаа байхгүй. Тэгээд Есүс Христийг тэгж штэ. Та бол Христ ээ. Амьд бурхны хүү гэдэг энэ итгэл дээр нь би чуулганаа босгоно гэж Есүс хэлж байгаа. Энэ итгэл дээр гэж байгаа байхгүй. Тэгвэл өнөөдөр одоо Энэрэл чуулганы хувьд бидний хүн нэг болгон Есүс үнэхээр яг тэр аврахаар ирсэн цорын ганс тэр тослогцсон дахиж хинч хизээч түнтэй адилхан хинч хизээч гарч ирэхгүй гэдэгт бид үнэхээр итгэж байна уу? Тэр үнэхээр тэр амьд оршигч бурхны тэр цорын ганс хүү ирээд за бидний төлөө бүх нэг юм нүглийг үүрээд загламаа цовлогдсон нас бараад өхлөөс 3 дахь өдөртөө амьдлыг амьдлагдаа 40 хоногийн дараа дээш өргөгдөөд дахин ирж өөрт нь итгэгч хүн болгоныг иргэн ирж авах тэр эзэн мөн гэдэгт би итгэж байна уу? Энэ итгэл танд байгаа энэ дээр Есүс би чуулганаа босгоно гэж хэлсэн байна. Түүнээс Петр дээр биш аахгүй. Тэгэхээр яг
Иесус дагалдагч нараа ингээд одоо энэ дэлхийд үлдээж байгаа учраас тэгэхин нэгэн хүнийг ингээд манлайлуулах тийм санаа Иесус байсан баг гэж боддог. Гэхдээ Иесус хизээж Петрийг чи удирдахч юу гэж хэлээг байхгүй. А зүгээр инүүгээр Петрт ингээд онцгой ярьсан учраас хүмүүс Петрийг оо Петр яг тэр ерөөлийн болго гэж бодчих гэлсэн баг. А гэтэл ерөөлийн болго нь химблэ? Иесус өөр байж. Иесус аврагдах цорын ганц аврагч нь Иесус байж. Энийг бид нар бас яг зөв ойлгох хэрэгтэй. Тэгэхээр яг би өнөөдөр энд юу тайлхуу барих уу гэдэг талаар нь голчилж ярих гэгүй. Энд дээр Иесусыг хин гэж бодож байгаагаас тийм ээ бодож байна уу гэдэг тэр асуултыг би та бүхэнд онцлохыг хүссэн юм аа. За өнөөдөр голлож ярих гэж байгаа зүйл рүү оръё. За нэгдүгээрт нь төрсөн өдөртөө одоо христийн бидний хувьд голлон өөр дээр анхаарал тавихгүй байх нь гэж зөв юм байна гэж бодож байна. Тэгэх бүх юм танихаар байх албатай биш. Тэгэхээр би тийм учраас би одоо цэрэгт тохиолдсон нэг хөвгтэй явлаа ярьж байна шүү дээ, тийм ээ. Төрсөн өдрөөрөө би тэмдэглэж чадахгүй жагсаал дотор хоцорж исэн тийм гонигт түүх бай. Намайг бодохоор нэг удаа ч гэсэн өөлж үзэх нь үе юм даа. За за. Хэрэгтэй зүйл биш шүү дээ. Харин тэр өдөр бол одоо гихчнээ дотор ингээл өмрөөл нэг ингээл тэр чинь 19 настай нэг носол байгаа шүү дээ. Тэр нь бол нэг носон буцаа. Тэгээ ингээд нэг сонин царайлцсан зогсоод байгаа. Гэхдээ дараа нь би одоо эргээд ингээ харахад эн чинь 30 жилийн өмнө ёо ямар цаг хугацаастай ингээж шүү дээ. Тэнгүү чинь би тэр эргээд ингээ харахаар Бурхан надад хичээл зааж байгаа. Чиний амьдралын өдрүү чиний хүснээр болохгүй байлаач би чамд өөрийнхөө хүснээр харин чамд яасан ч таалагдахаар яасан ч гэсэн сайн байхаар би хийж өгье гэсэн санаа хичээлийг бидэн зааж өгдөө гэсэн. Библийн баримтуудаас үзэх юм бол одоо энэ нэг юм төрсөн өдрөө тэмдэглэжсэн тийм түүхүүдээс би нэг хоёр хааны тухай авъя. Тэгээд энэ зүгээр санаа шүү, тийм ээ. Библиэлд ийм зүйл байдаг. Та хүн урд нь энэ талаар бас чухалчилж нэг үзэж байгаагүй байх гэж бодож байна. Бидний хайдаг сэдв биш үхгүй. За тэгсэн нэг одоо Эхлэл номын 40-р бүлэг дээр харах юм бол фараон гэж хаан өөрийнхөө одоо тогооч сүнч хоёртаа уурлаад одоо шоронд хориулсан баг, гэнэтэн хэцсэн баг. Тэнд тэдэр байж байхдаа бурхны хүн болох Йосефтай уулзаад, тэгээ Йосеф бол иш үзүүлэгч байсан. Тэгээ бурхан түгээр дамжуулж тэр хоёрын зүүдийг нь тайлж өгсөн байгаа. Тэгээд тэр галтаа нэг тогооч нь алагдаж, сүнч нь өршөөгдөх юм байна гэдгийг тайлж өгсөн баг. За харин тэгсэн чинь яг тэр Йосефийн иш үзүүлгийн тэр зүүдний одоо нөгөө хоёр хүний зүүдний тайллыг хийж явах хийсэнтэй яг таарч фараон ха өөрийнхөө төрсөн өдрөөрөө өөрт нь нөгөө нэг яг энэ одоо сүн төшөх хүн хэрэгтэй болсон учраас сүнчигээ дутсан баг. Тэгээд түүнийг буцаагаад альбомд нь томилсон. Харин нөгөө тогооч нь өөрт нь одоо муу хоол иж гүснээ яасан хордлог тусчихно. Тогоочийгоо алсан баг. Тэгээд энд одоо төрсөн өдрөө тэмдэглэж нэгийг аварч байгаа бол нөгөө нэгний амийг авч байгаа. Энэ одоо яг зөвхөн хүний үднэс ингээд боттоо тий. Нөгөө заримдаа ингээд тийм болдог шүү дээ. Монголчин ингээд нөгөө нэг эхлээл төрсөн өдөр тэмдэглэж агаад амар хаппи хүмүүс ингээд бааранд орж ирж шүү дээ. Just ever happy. Тэгээд зөвхөн нэгэнтэйгээ nice байгаа л шүү дээ. Тэгээд нэг хүмүүсийг халамжлаад гарын мөнгө зэн хүнд өгч мөгөөл согтод ирэхэд алдаж юу болдго лээ. Боон задан болооч. Төрсөн өдрийнхөө эзнийг зодож гаравж гисэн түүх би харж ирсэн. Түгтгэн маргааш нь ингээд нүур аман болдтой гэхтээ. Юу болчихоо? Арх одоо савнасаа бусдык дийлдэг гэдэг яг юм болж байгаа. Тэгээ төрсөн өдрөр хин нэгний амийг аварчл байсан түүх вэ? Алж гисэн түүх бас библ дээр байна шээ. Тэгээд хожим нас энэ Матай ном дээр гарч байгаа энэ 14 Матай 14-ийн 6-аас 8 дээр гарч байгаа нэг түүх бол Херод гэж хаан өөрийнх нь одоо дүү насурсан уу яасан тэгээд эхтэй дүү насурсны дараа эхнэрийг нь өөртөө авсан баг. За ингээ гэрэлсэн. Тэгээд нэгсэндээ тэр чинь хаан хүн байж яаж ард олонд үлгэр болох хэрэгтэй байхгүй юу? Тэгээд үүнийг нь одоо тухайн үеийн одоо гар одоо нэртэй цуутаа болчихсон тэр номлогч баптист Йохан шүүмжилсэн баг. Ийм юм байж болохгүй штэ гэсэн. Тэгээ түүнийг аваачаад шоронд хийчихсэн байсан. Уурлаад нөгөө хаан чинь тийм ээ. Яахаар хааныгаа ингэ тийм шоронд хийсэн. Тэгэхээр түүнийг алж төвтөхгүйсэн. Ягагтгүй л хүмүүс түүнийг одоо бурхны иш үзүүлэгч гэж үзэж байгаа учраас бурхны хүнд хүрнэ гэдэг бол өөрт нь гай болно гэдэг тэр итгэжсэн баг.
Харин төрсөн өдрөө тэмдэглэсэн, согтсон. Нөгөө шинэ ихнэрийнх нь охин нь ингээ олны өмнө бүжгэлсэн гэж байгаа байхгүй. За яг яаж бүжгэлсэн нь тэр бол Библиэл дээр бичигдээгүй. Ямар ч байсан энэ хэрүүдэд нэг юм сонин юм нэг таашаал төрсөн ба. Тэгээ юу гсэн бэ гэхээр чи надаа үнэхээр таалагдлаа. Юу хүссэнэ надаас гоо би тэрий чинь биелүүлж гэн. Нөгөө охин юу хүсгээ мэдэхгүй ч бас ээжээсээ асуусан. Ээж нь тэр Йохан Баптистад үнэхээр дургуун хүрсэн байсан. Ягагтгүй хаантай гэрлэж одоо цаашдаа бас нэг тансаг амьдралаа үргэлжлүүлэх гэж байгаа хүүхэд саад болж болох үгийг хэлсэн учраас өс хонцонтой болчихсон. Тэгээд Йохан Баптистийн толгойг тавган дээр тавиад авчруулчихвал тэгэл болоо. Өөр юм хэрэггүй. Төрсөн өдрөө тийм бэлэг хүсдэг ямар амьтан бай. Тэ? Ямар тийм хүн байх вэ? Тэгэхээр зэрэг хідэнч төрсөн өдрөө хідэнч хүний толгойг авсан бүүм үз штэ. Энэ бол тэдэр тийм хэвийн үзэгдэл. Ямар тохиолдолд төрсөн өдөр ийм болж хувирж гэнэ? Хүн өөрийгөө бурхан бол гэж бодож эхлэх үед л байна. Бүх юмыг би энэ өдөр хийж болно. Дээрээс нь тэр төрсөн өдрөө тэмдэглэж байгаа нь өөрт нь бүр ингээд нөгөө хэрэгс хитэрсэн юм настар авчирч байгаа. Тэгэд одоо ингээд юу хүснэ дуртайгаа хийчмээр байгаа байхгүй. Тэгэхээр ийг ер нь бол хаад ноё төрсөн өдрөө тэмдэглэх бол тийм сайн зүйл ерөөсө биш гэж би бодоод байгаа бас энэнээс болж. За тэгвэл мөн Йов гэж хүн бол 7 хөвгүүнтэй 3 охинтой байж хөвгүүд нь ингээд долуулаа гэж олуулаа шүү дээ баг ингээд тэгээд нөгөө 3 охин гэж бодвол сар сар болгоно ингээд нэг хүүхдүүд нь өөр өөр саруудад төрсөн гэж бодвол тэгэл жилжингээл төрсөн өдөр тэмдэглэдэг болсоод байгаа байхгүй. Тэгэл ямар нэгэн юм ингээд тэмдэглэхээр баян айлын хүүхдүүд байж байгаа нэг юм тэмдэглэдэг байсан. Таран ингэж төрсөн өдрөө тэмдэглэх үедээ тэд нар ингээд дарвэж тэгээ янз бүрийн хараал нүгэлтэй зүйлсүүдийг хийж бурхныг одоо үл таалах тийм одоо зүйлийг үлдэж байсан юм шиг байна. Тэгээ найрын маргааш нь Йов 1-р бүлгийн 4-өөс 5 дээр харах юм бол найр болгоны дараа Йов хөвгүүдээ ингээд хөвгүүдтэй гимшиг гэж хэлж бас биеэ цэвэршүүлэхийг тэд нь шаардаж тэдний төлөө одоо нүглийн уучлалын тахил өргөдөг байсан гэж Библиэл дээр байж байгаа хэрэггүй. Тэгэхээр бас нэг юм дураараа нэг тийм хөвгүүд байсан. Тэгээ төрсөн өдрөө тэмдэглэхээр ууж идэж нэг хэрэгс хитэрж штэ тийм ээ яг юм бол ам хилээ захирахгүй болсон. За Абрахам гэж алдартай итгэлийн өвөг гэж одоо хүмүүс ярьж байгаа тийм ээ. Тэгэхээр бид ч гэсэн бас тэгж үздэг. Тэгвэл Абрахам бас нэг төрсөн өдөр тэмдэглэж хахад бас нэг гонгтой үйл явдал болдог. Бид нараас айгүй анзаарахгүй өнгөрдөг байсан ма. Юу гэхээр тэр бурхан түүнд амласан цорын ганц хүү түүний эхнэр Сара тэр хоёрын дундаас төрөх. Тэгээ бүр хөтл настай Абрахамыг 100 настай байхад Сараг 85 настай байхад төрсөн Исаак гэж хүү байгаа. Тэр Исаак гэж хүү яг төрсөн өдөр хүү төрлөө гэд тэгээд найр маш их том найр хийсэн гэж Библиэл дээр байна. Харин тэр өдөр нөгөө нэг Сара буюу түүний эхнэрийн татвар эмээс одоо Абрахам төрүүлж өгсөн Ишмаэл гэж хүү дөнгө төрсөн хүүхдгийг жоохон шогсон маягтай байсан уу жоохон дээрлгүй янзтай байсан уу тэрийг нөгөө дөнгөж сая хүүхдтэй болсон Сара хараад дургуутсан баг. Тэгээд шахаад энэ одоо эдрийг одоо эндээс зайлвал нэг бол би явъя нэг бол тэд нэр энэ явах гэдэг ингэч яс. Тэгээд аргагүйд хүрээд одоо нөгөө нэг татвар эмийг хүүтэн цуг явуулах шийдвэрийг Авраам гарч. Энэ яадаг бас төрсөн өдөр вэ? За энэ өдөр бол одоо Ишмаилийн хувьд бол одоо тусгаарлагдсан магадгүй бүр ингээд өгсөнд тооцогдсон өдөр байсан ма гэж. Тэгээ энэ одоо өөрөө жоохон хүүхдтэйгээ хөөгдөөд цөлд очоод тэгээ одоо Авто бүх юмдаа санаа зовоод үйлж байгаа тэр хагаар гэж зарц бүсгүүдээр бурхан ирээд түүнийг тайтгаруулдаг шүү дээ тийм ээ. Би чиний зовлон гуйлтыг би сонслоо. Би чиний хүүг агуу үндэстэн болгож өгнө гэж ингэж амлаж байгаа. Тэгээ тэр нь бол хагарыг маш их өөрчилсөн гэж би бодож байгаа. Авраамын гэр бүл биш ч тийм ээ. Бурханы өвөрт дахин нэгэн өөр үндэстэн болгож өгнө. Та ирүүлсэж өгөхгүй л гэсэн санаа шүү дээ.
Тэднэрт бол тэр одоо цүлд юу ч байхгүй, идэгч юм байхгүй, ус уух усч байхгүй бас. Харин Бурхан хэлж өгч байгаа шүү. Би агу үндэстэн болгоно гэдэг нь тэнд бүх юм орсон байгаа. Зовлон, жаргал, тэ одоо бүх бэрхшээлүүдийг туулах, тэ дайн тулаан одоо юу ч гэдэг бүх юм орсон. Тэгээ агу үндэстэн ботал хичнээн жил зарсны бөөмөд тийм ээ. Тэгээ энэ бүх зүйл нь орсон. Би тэгээ даагүн дээр үед нэг ярьсан юм дөрүүчэд ивэл гэдэг талаар бүгдээрээ утгын ойлгол энэ дотор төрөлтөж байгаа, үхэлж байгаа, жаргалж байгаа, зовлонж байгаа тийм ээ. Асуудлууд ч байгаа, асуудалгүй амьдралч байна, дутагдах зүйлж байна. Бүм бас дутагдах гэдэг нь одоо жоохон хэрэгцээ нэг хэрэгцээтэй юм байна. Хэрэгцээгээр дутах үе байна. А үгүй л үнэхээр хангалуун амьдрах ч юм бүгдээр орж байгаа. Бүгд нэг ижил одоо юм одоо бүх юм хахад цацсан тийм хүмүүс байх талаар Бурхан амлалт өгөөг байгаа. Энэ бидэнд сайн байдаг ахна шүү дээ. Амен. За тэгээд за энэ зүгийг алгасая. За тэгвэл Йовын хүүгүүд одоо бас нэг өдөр тийм ээ төрсөн өдрөө тэмдэглэхээр бэлдэж байсан. Маргааш нь нэгнийхээ төрсөдөг тэмдэглэхээр бэлдэж байх тэр үед тийм ээ одоо тэд нар аавааса жоохон зайтай амьдардаг байсан уу? Ямар ч хэсэн муу мэдэнүүд Йов дээр ирсэн баг. Тэгээ одоо танаа хүүгүүд чи өгчлээ, хамаг эд байлгаа чи алдчихлаа гэдэг ийм үе ирсэн. Тэгээ дараа нь Йовын бие ингээд өвчтэй болсон, эхнэр нь ч гэсэн хурж ирээд за чи нөгөө бурхантай одоо ч гэсэн итгэсээр байна уу? Би бурхныгаа одоо хараагаад үхсэн чинь барыг дээр юм шүү одоо ингээд ийм болцсон сууж байгаа. Юу ч алга чамд. Би ч чамтай амьдрахгүй гэсэн маягтай үг хэлж байгаа. Тэгээ Йов одоо тэр цор ганцаараа болох үедээ бурхныг хараагаа үгүй. А эхнэрийн зөвлөгөө юу байлаа? Би тэр муу эхнэр байсан гэж ярихгүй шүү. За ёо. Уучлаарай эмэгтэй чүү дээ. Тэгээд тэгсэн чинь харин Йовын шийдвэр бол бурхныг хараасангүй харин төрсөн өдрөө хараасан бит. Тэр өдөр би төрөөгүй байсан ч болоосаа гэж. Библиэлд яг ийм зүйл бүр хэд хэд удаа гардаг. Төрсөн өдрөө хараадаг. Хий өрн ингээд бас тэгж бодхоо дээ. Гэтэл үнэхээр яг бас энэ амьдралд харуугаас хүчрхийлэлд өртсөн тий одоо ч гэсэн амьдрал нэг юм өвдөлттэй биш явж байгаа. Тэгээ бурхны хараахан олоогүй байгаа тэр хүмүүсийн хувьд энэ дэлхийд би төрөөгүй байсан дээр юм аа одоо би үнийн дэлхийд байгаа ч хэрэггүй байна гэсэн юм гутрал хүртэл тэр хүмүүст байдаг. Тийм хүмүүс бас өнөөдөр дэлхийд амьдарч байгаа. Тэр бурхны бидэнд өгсөн тэр үүрэг даалгавар тийм хүмүүсийг олж тийм ээ. Тийм хүмүүсийг олж харин бурхан чамд үнэхээр хайртай. Бурхан байна шүү. Чиний амьдралыг утга учиртай болох нь бурхан шүү гэдгийг хэлэх үүрэг нь биднэрт ирсэн байна. Тэгээд нөгөө нэг нэг хөл гаргуу нэг Америкийн юу байдаг шүү дээ, motivational speaker. Тэгээд нөгөө Вичкиг жилэн тийм нэртэй. Тэгээд тэр залуугийн хувьд ер нь анхдаа өгчмээр санагдаад байсан үе байсан гэдээ ярьдаг шүү дээ өөрөө тийм ээ яран дээр. Харин нэг өдөр ингээд яг амьдралын утга учираа бурханаас олж авах үедээ ойлгосон байгаа хэвгүй. Харин ч бүр миний энэ байдал хүмүүсийг татах юм биш үү гэж. Ойлгож байна үү те? Тэгэхэр чи яг тэр өнцг нь бүр айгүй ухаантай үг байхгүй. Бүр маш их мэрэгэн ухаантай юм явчих. Айгүй тийм хачин бүтээсэн бурхан түүнийг. Тэгээд алдаа юм шиг те хүмүүс юу? Энэ бурханы алдаа энд явж байна гэдэг хүмүүс сонирхоод эхлэх үед нөгөө хүн нь энэ алдаа биш ээ, энэ бол төлөвлөгөө байсан ба гэдэг яриа суучдаг те. Энэ чинь бүр асар тийм өөр тийм ойлголт явж байгаа хэвгүй. Христэд итгэж бид нар яг ийм зүгээс нь амьдралынхаа өнцөг булан ингэж харвал бидний амьдрал ингээд зүрхсэтгэл аявих байн амар тайван байна. Тэ одоо ямар нэгэн асуудал гараад ирэхэд яагаад надад энийг ингэж байгаа юм бэ гэхээсээ илүү энэ ер нь яагаад ийм болсон юм бол намайг юунд сурах гэж байна вэ? Намайг юунд одоо түлхэж байна вэ те? Юунаас намайг холдуулж байна вэ? Юунд намайг оролц гэж байна вэ? Тэ надад ийм зүйлийг шийд хүч байгаа юу? Эсвэл хин нэгний хүч хэрэгтэй юу? Би энэс зүгтэх ёстой юм уу? Эсвэл би бүр энэтэй тулалдах ёстой юм уу? Энэн дээр бид нар анхаарлаа тавих юм бол бид нар үнэхээр маш олон шийдлүүдийг авах. Түүнээс бид одоо Христэд итгэлээр амьдарсан 30 жилийн хугацаанд одоо миний нэг ойлгосон зүйл нь юу гэхээр би яг одоогоос тийм ээ яг одоогоос
28 жилийн өмнө би 5 давхар байшингийн орой дээрээс би яг төрсөн өдрөөр 29 жилийн өмнө биш 17 хор хуржсэн өдрөө би амиа хорлохоо зогсчихсон юм шүү дээ. 5 давхар байшингийн орой дээр. Яагаад бүх юм буруугаар эргээд ийн гэж би хараад байгаа байхгүй. Би ямар ацгүй юм бэ? Ингээд явахаар ухцсан дээр гэж бодчихсан байхгүй. Гэтэл тэндээс харин тэгээ бурхан намайг өхүүлхийг хүсээгүй учраас тэгээ 5 давхар байшингийн орой дээр ирмэг дээр нь ингээд зогсож явахуд ямар салхи салхилаагүй шөнийн 11 цагт тэгээ гадаа хүүхдүүд саяхан тоглоод байсан бүгд чимээгүй болсон. Шууч ч ирэхгүй. Чив чимээгүй. Яг миний үххийг хүлээгээд байна уу? Миний шийдвэрийг хүлээгээд байна уу? Яг тэр үед би амьдралдаа анх удаа миний бүрийг энд тэ зүрхний бүрийн хамгийн гүн хэсэгт би ер нь юуны төлөө амьдарч байгаа хүн бэ? Одоо эндээс би ингээд тонгоход үхлээ. Даданга 29 жилийн дараа эргэ харахад юун уянга тэ? Юун нэг манай хоёр хөө юун нэг одоо тэгэл эргэн тойронд одоо хамаатан задан бүгд бахгүй. Би аяг надад юу үлдэхээс ихтер за нэг баруун нарангийн ингэрт ч юм уу те хаашаа чи алтан үлгэдлээ оршуулдаг нь ойлгомж 17-т өгчээ. Юу ч хийсэн бүтээсэн гавьяас байхгүй харин 1975-аас 1992 он гэдэг юм мэддэрч М.Майнгэрэл эсвэл М.Майнгэрэл өрөөч хог. Гэнэтэй го хачин санагцахгүй. Би юу хийж бүтээж байгаа? Би юуны төлөө ирсэн? Ийм зориггүй гээд би одоо үхчихнэ гэдэг ч бас зөв юм уу? Тэгээ би өөртөө юу өгсөн гэхдээ цаг өгсөн. Тэгээ би танаас үнэхээр гоё. Амьдралын чинь асуудлууд хичнээн тэ муугаар эргээд үхмээр санагдчих яг тэр үедээ би танаас нэг гоё. Энэ мангирал гэсэн нөхөр юу гэж хэлээдээ лээ. За байц. Өөртөө цаг өгөрөө заяа. За дахиад 10 жил харчээ. Дахиад 30 жил харчээ гэж хараасаа. Тэгээ би өөртөө цаг өгөхдөө яасан гэхдээ амар нэг тийм метал рокруудын сэтгэлгээ байгаа шүү дээ. 30-аас дээш наслан гэдэг бол гоник. 30 хүрэл бол өөр нүхцэн чин дээр чи хөксөрчлөө гэдэг тийм юу таахгүй. Ойлгосон үү те? Тэгээ би 30 хүртэл өөртөө цаг өгсөн. Харин 30 хүрсэн өдрөө би тэнд ингээд эргээд очисон. Тэгээ намайг одоо эндээс тэгээ нацэг нэг амтд бас эндээс үсэрч магадгүй гэдгсэн үү. Бүгдийн дангадл чойчилсан байсан. Би дахиад тэр газараа гарч чадаагүй. Харин би тэнд яах гэж очисон гэхдээ би яг нөгөө дээшээ гарч чадаагүй шүү. 5 давхрын шатан дээр зогсоод намайг бүтэ нэг хитр романтик гэдэг гэж бүтэ бодороо зай. Аяа нь бол амьдрал маань бас чухал юм үйлдэл байсан учраас би тэндээс зогсоод за би өмнөөс өмнө те би 13 жилийн өмнө би энэ чинь ингээд өөхгөө зогсчихсэн хүн байна. Би эргээд ирлээ. Би өнөөдөр амиа хорлно гэж би өөртөө цаг өгсөн бол би одоо эндээс би тунхаглаж байна. Би одоо өөхгүй. Яг гэдэг амьдралынхаа утга учирыг би оллоо. Тэгээ бурхан яг хин гэдэг би мэдчихлээ. Миний амьдрал өшөө урт удаан байх тусмаа тэгээ би бурхантай илүү орхон байж бурхан бас намайг хэрэглээсэ гэж хүсэж байна. Би эндээс өөх гэж ирээгүй би дахиад энд ирсэн ч би эндээс үсрэхгүй гэж хэлээд би буужсэн байхгүй. Тэгээ би тэнд би бурханд талархчихсан юм. Тэгээ өнөөдөр би энэ тайцсан дээр зогсож байгаа тийм ээ. Тэгээ би бас л дахиад хэлж байна. Ирэх 20 жилд одоо би өөрөө амиг хорлохгүй. Би өөхгүй, өхмөргүй байна. За одоо өшөө ирэх бас ингээд 30 жил би бас өхмөргүй байна. Бурхан минь та хүсвэл надад те яг сайхан 80 насыг өгөөч. Тэгээд энэ 80 хүртэлх одоо энэ 30 хэдэн жилийн хугацаанд бүр эрүүл сарул байж нөгөө Калеб, Йошуад байсан шиг тэд нар чинь 80 гарцсан мөртлөө 40 настай үе гişгэ биенийх нь хүч тэнхээ байж байгаа штэ. Тэ мэ? Тийм одоо тэнхээтэй ухаан маань сарул юм мартас сандаг биш. Тэгээ ийм баймаар. Би цогтах шиг баймаар. Нуруун цих, таяг бахгүй, харантик. Үгсэн саяхнаас л буралц өөрх. Манай аав ч гэсэн бас энэ уржинаг энд ирээд 4 сар байхдаа үсэнд буралцсан шүү дээ. Энэ ус нь их ондоо байна. Миний үс буралцах юм гээд хойлоо тэгээд сууж. Миний өдөөс энийх нэг шүтэн ингээ ярцаадаг. Би тэгсэн чинь наа ингээ ийшээ тийш олцсон юм шүтдээ хорхоод шүтдээ. Эзнээс би гууж байгаа. Эзэн амьдралын минь утга учир тантай хамаатай. Миний амьдрал тантай хамаатай. Тэгвэл та намайг энэ дэлхийд
үнэхээр хэрэгтэй гэж бодож өөрийн бас хаанчлын төлөө хэрэглэхийг хүсэж байгаа бол надад тийм урт хугацаа өгөөч гэж Бурханаас залбирчин. Би таныг бас ийхүү үг бас тэ одоо төрсөн өдрөөч бай өөрийн төрсөн өдөр болгоноороо тийм ээ одоо Бурханы төлөлгөө түүний хүсэл төлөлгөөр анхаарлаа хандуулдаг нэгэн байгаасаа гэж хүсэж байгаа. Тэгээ их сонирхолтой нь би бас тэр 30 нас хүрсэн өдрөө өдрөөс эхлээд жоохон тэрнээс өмнө л тоо гэхдээ тэр өдрөөс хойш юм уу даа нэг тэрнээс нэг 25 та 6 таас ч үлээ эхлээд ээжтэй би нэг юм торт авчих гэдэг болсон баггүй. Тэгээ энэс өмнө болохоор би одоо ээжээсээ торт хүлээдэг гэсэн. Яг дэвэл эдэр намайг одоо тий би төрсөг учраас тийм надад энийг тэмдэглэж өгөх ёстой гэсэн санаа явж ирсэн бол эргээд одоо ойн ээж гэж хүн байгаагүй байсан бол аав гэж хүн байгаагүй байсан бол би төрөхгүй нэ штэ. Тэгээ бүр цаашлаад Бурхан надад ийм хүмүүсийг өгсөн учраас би талархаж байна. Тэгээд ээжтэй би одоо торт ингээд аваачаад өгсөн. Манай ээж уулж исэн баггүй. Тэгээ нөгөө нэг гэр дотроо нэг юм зүрүүд нэг юм хачаа хаштаа нэг нөхөр нь гинт нэг юм сонин болоо өөрчлөгдсөн тууж авсан. Энэ өөрчлөлт би ухаантай да юм болоогүй шүү. Би бол үнэхээр хангалттай тэнэг өөрийгөө алах гэжсэн хангалттай тэнэг гэдгээ би мэдчихэв. Өнөөдөр ч гэсэн тийм сайжирсан гэж би бодохгүй л байна. А зөвөр энэ дотор юм өөрчлөгдсөн. Бурхан энийг өөрчлөө хайцсан баг. Тэ мэ уөх гэж яардаг байсан тэр нөгөө нэг өөрчлөө хайцсан. Хам би одоо уөх гэж яар биш аль болох илүү чардаамаар байна. Тэгээ илүү Бурхан бидний амьдралд өгсөн энэ аз жаргалтай өдрүүдийг энэ мөч болгоныг үнэхээр амталмаар байна. Тэ мэ? Яг ингэж би амьдмаар байгаа хгүй. Энэ бол үнэхээр Бурханаас бидэнд өгсөн тийм ээ одоо амьдралын утга учир байна гэж би өнөөдөр бодчихно. За ингээ өөрөө тухай ирсэн дуучлаараа. Харин Йов төрсөн өдрөө хараасан ба. За тэр өдөр ч гэсэн би өөрөө төрсөн өдрийг бараг харааж ирсэн. Харин өнөөдөр би төрсөн өдрөө хараах биш би харин ерөөж байгаа. Их эзэн минь дахин нэг юм бас таны ивэлөрөөр дүрэн шинэ жил өгж байгаад баярлаа. Ингэхдээ би одоо хэрвээ та намайг энэ жил үрд авахор шийдсэн бол окей. Аваарэ. Аггүй бол та над витаминас гоож байгаа шиг намайг 80 наслуулчараа л гэж залбирч. Тэгэхээр төрсөн өдрөө битгий хараа, харин юу талрах. Тиймээ. Тэгвэл төрсөн өдрийн хаан нь та биш бидэнд энэ амьдралыг өгсөн Бурхан гэж бүгдээрээ санацгаа. Тэгэхээр одоо энэ ярьсан зүйлүүдээс ягаад би дахиад асуулт асууя. Төрсөн өдрөө тэмдэглэх нь зөв үү буруу юу? А зүг бах гэдэг шүү дээ, тийм ээ. Энийг би буруу гэж хэлэхгүй, үгүй шүү, би буруу гэж хэлээгүй. За харин Христээс тусгаар Христгүйгээр өөрийгөө бурханчилсан амьдралын төгсгөл нь үхэл гэдгийг Библи бидэнд хэлсэн байгаа. Энэ үүний бүгдээрээ санацгаая. Тэгэхээр төрсөн өдрийн гол төв бол бид өөрсдөө Христ Есүс гэдэг бүгдээрээ санацгаая. Йоохны 15 дугаар бүлгийн 4-өөс 6 дээр би утгачлаад юу вэ? Аливаа мөчр нь надтай залгагдхгүйгээр жимс ургуул чадахгүй ээ. Яг л би бол усан үзмийн жинхэнэ мод юм а гэж хэлсэн. Тэг мөчр хичнээн одоо их биенээс бүдүүн ургасан байлаа ч гэсэн их биеигүүгээр яг уу жимс ургуулх нь батгаа амьд байж чадахгүй гэсэн. Амар олон салаатай мөчр те их биенээс том бүр ингээд нэг их биен даахгүй шахуу ингээд юм ийм мөчрөө таагүй харж байсан баг тийм ээ. Гэтэл тэр их биетэйгээ залгагдахгүй бол энэ мөчр байх юм ямар шаардлага байхгүй өхмөл болно л гэсэн санаа. Тэгвэл өхмөл зүйлс нь одоо хатцсан мод хаашаа очдөг лээ? Галдал шатаагддаг. За тэгвэл төрсөн өдөр буюу тэмдэглэлт өдрүүдээ тэмдэглэлтэй бид нар Христ үнэхээр яг бидний дотор байгаа, бидний зүрх сэтгэл дотор өөрийн сүнсээр оршин байгаа тэр Есүс Христийг бид нар төв болгож, фокус сан тавьж бид нар тэмдэглэх нь зөв юм байна шүү. Амен. Э манай том хүүгийн одоо нэг аудио өдрөөр тохиолдуулаад ингэж бичсэн гараараа их тийм гоё бичиж сурж ирсэн үе нөхгүй. Тэгээ нөгөө гараараа бичсэн юм яг би ингээ орносоо босоход миний ингээ өмнө таарахаар ингээ наацсан байдаг байхгүй. Тэгээд өдөр болго уншаад байдгүйс заримдаа бид нэг уншдаг байхгүй. Тэгээд одоо өнөөдөр ингээ 15 настай болчихсон хүүхэд энийгээ дахиж бичих юм бол арай ондоогоор бичих байх. Ая яха тухайн үедээ ингээл надаа өргөж тоглоом авч өгдөгт баярлаа баярлаа гэх нэг тиймэрхүү бичээг байхгүй тий.
Тэгээд бид нар гүн жоохон юм бэби итгэгч байх үедээ бурханаас дандаа юу хүсдэг лээ? Ийм ч юм та олчмоор энэ ч юм аран ногоон картал авчвал ерөөс амьдрал зэгцэрх гээд энэ бурхан минь те а одоо тэгэл визний асуудал шийдэх ч үл оо өрнөөсөө л гарч ирэл амьдрал сайхан болох гээд байна л те өрнөөсөө гарлаа амьдрал сайжирсан нэг яг нөгөө дахиад асуудалтай хивээрээ оо нөгөө бичиг баримт болчлоо бас л амьдрал асуудал үр араараас үргэлжилсээр тэг бид нар бүр ганц бий байхдаа энэ л гүнтэй суучвал ерөөсөө их сайхан болчих гээд байдаг хэдэн жилийн дараа яаж авж байгаа юм амтнтай суучих вэ гэж яарэ бодох ч үе бидэнд байдгаа тэгээд яг уу инеж байгаа хүмүүс бол бас айгу сайн мэддэг шүү дээ. За за. Тэгвэл бид нэр үнэхээр бас яг та бурханд итгэхгүйгээр бурхантай холбоогүйгээр бид юугч тэмдэглэж юугч юунд ч бид нар өргөлт өргөж исэн тийм ээ энэ маань үнэхээр утга учир ач холбогдол багтай байдаг ахны. Тэгвэл би таа бүхнийг үнэхээр бас өнөөдөр юунд урайлж нүхтэр таны амьдралын одоо зөвхөн төрсөн өдөр чинь таны амьдралын хамгийн чухал өдөр биш гэдгийг санаарай. Айгуу чухал өдөр чинь ерөөс биш шүү дээ. Ер нь бол хамгийн чухал өдөр яг юу вэ? Та түр ер нь юу гэж бодчихын? За одоо Христэд итгэгч хүмүүсийн зүгээр ярьж шүү дээ, тийм ээ. Аа Бурхны хүүхэд болсон өдөр юм аа гэж. Тийм ээ? Бурхны хүүхэд болсон өдөр юм. Эдэ би 7 сарын 16-нд баптизм хийлгэжсэн байхгүй юу? Одоо миний баптизм хийлгэжсэний одоо 29 жилийн болох ч байгаа байхгүй одоо утгагүй. 3 сар хүрэхгүй хугацааны өмнө өгчихсэн нөхөр 3 сар хүрэхгүй хугацааны дараа 7 сарын 16-нд нь Есүс Христийн одоо итгэж байгаагаа батлаж баптизм хүртчихсэн байна. Ийм нэг юм огцон юм өөрчлөлтийг би амьдралдаа нэг л удаа хийсэн тэгэхэд яг тэгвэл би тийм нэг тийм амьдралдаа юм том том өөрчлөлтүүд хийх дуртай хүн биш байхгүй юу гэсэн. Яагаад ч би багасаа бүр нэг тийм ерөөсө нэг юм төрүүлжгүйгээд байдгүй те. Тэгэл ерөөсө төрүүлж дуурсан хөхөөний ам хүлддэг юм зарчмаар амьдэрчсэн хүн. Гэтэл чин тэр их өөрчлөлт яг миний хаар биш харин ямар нэгэн тийм нэг юм супер те павер буюу нэг юм ерөөсийн хүчээр энэ үйлдэгдсэн миний дотор миний амьдралд үйлдэгдсэн. За найзуудаа нэг энэ дүү манай дүү одоо над цуглаанд яваад итгэгч болсон байсан л да. Гэхдээ өөрөө ч гэсэн баптизмаараа хүртэв гэсэн. Тэгээ нэг кемп хийж ийна гэдэг эгчийг авч явах гэжсэн тэр хоёр урдлынхын өдөр муудалцдаг байхгүй. Тэгсэн эгч наадган чи явахгүй гал уурсан. Манайч нэг зүрхөөрөөс та ястаа балаа зүрдэн шүү. За тэгсэн чи юу болсон? Нөгөө $50 гэж 50 төгрөгийн тийм үнэтэй байхгүй. Тэгээд манад юу ямар ажил мэл байх ш. Энэ 50 төгрөгийн чи өөрөө төлөөрөө гал нөгөө чи муудалцаал нэг л үгүй шидэлцээлээс байх. Тэгээд би тэнд ингээд нөгөө нэг зөнгөс сайхан амиа хорлохгүй байжсэн. Тэгээд амьдралын утга учир нь учраас сайн мэдхгүй нэг хөр ингээд цуслангийн байшин дээр орон дээр ингээд хөвтчихсэн байх. Тэгэл тэр хөр чи ингээд амир ядрагатай хэрэлдээлээс би сонсоол байж байсна. Хөө байж байж байж. Яах яадаг газар гинэ яах хааш явах чам гэл гэсэн. 5 хоног 50 төгрөгөөр ингээд амралтанд амрах юм боломж байсан энэ ингээд явахгүй гэдэг. Би очим аа 50 гав гэдэг нөгөөдгийг авахгүй. Би яг тухайн үед тэ Христтэй уулзах тик тодтолдож авчихсан мэдвэ шүү дээ. Тэ 50 төгрөгөөр худалдаж авсан амралтын маш тэ. Тэгэл үрс их очлоо ихний өдрөөсөө л шал ондоо шүү дээ. Би нэг инээдэм мэрэ. Тавхны таньдаг нэг хүний тухай. Нөгөө ялалт гэнэ чадрын урдаас ингээл хитэн зуун залуучууд ингээл яан занц ингээ ачаа машин ачааны машин суугаа ачааны машин паз автосон суугаа паз авсан суугаад хөдөлцгөөсөн байхгүй. Тэгээ хоошиго нөгөө юу нэ Баянгол хүүхдийн цуслан дээр болж байгаа жоохон зайтай. Тэгсэн би ачааны машин дээр тарчихгүй нөгөө л нэг дайрдгүй дайр чаддгүй зангаараа байж байгаа ачааны машин дээр үлдчихгүй. Тэгээ нөгөө ачааны машин дээр гараал ингээ суудсан тэгээд би ер нь жоохон донслоготой юм дээр дотор мохо оргоо яваад байдаг байхгүй ер нь тоосмос юм дээр тэгээд жоохон дотор мохо оргцсан ингээл за яавал гартаа өргөс оруулахгүй дэр гэсэн бодсон байсан чи хажууд нэг хоёр юм нэг дугуй цагаан малгатаа нь хоёр охин тэгээд хамгаас илүү алдар тэгэл тэгээлстаа ара араас нөгөө нэг сүмийнхаа дууг л дуулаад байна. Юу Есүс Мессис гэж дуулаад байна л дотор мохо оргоод ядчих чи гэсэн чи нөгөө ер нь хим байсан гэж нөгөө отхон жаргал авахгүй одоо пүрэвастер ихэн дэр
Тэгээ нэг нэг сувдаа гэдэг нэг найз нь үтэй. Одоо бүрэг дээр чинь манай сүм дээр чинь пастор байдаг штэ. Пүүжэ пасторын дүү. Би энэ тэр хоёр эмэгтэйд айгүй сонин штэ. Нэгэнтээ би ховдруу сайн мэдээний илгээлтэнд бүр нэлээд удаан хамт явсан. А очоод тэр юун дээр кемпэн дээр кемүүдэд зөний хөтөлбөр дээр яг нэг бүлэгт очин отгон жаргалтай нэг юмд таарс. Тэгээд хэдийгээр бид нар өдөр болгоо уулздаг найзууд биш ч гэсэн я одоо миний итгэлийн амьдралд хамгийн анх одоо ингээд нэг дургу байсан ч гэдэг дургу хүлээ дургуцч хүлээ ингээд харж исэн хүмүүс бол тэд нэр ахгүй. Бас гэрлээ гэд гэрлдвэ гэд эмгхтэй иржсэн санаж байна уу та нилийн хэдэн жилийн өмнө Монголд бас нөгөө тэр нөгөө аригчин маргчин та тэр юуны хүмүүстэй ажилтдаг нэгдүгээр нэг үйлээ хар 20 захтай ирсэн тэр хүмүүстэй ажилтдаг тийм эмгхтэй. Тэр бас яг тэр анх минь намайг цуглаанд очисон өдөр тэнд байсан юм баггүй. Батал пасторын ихнэр мөнх мөнхөө гэд мөнх үлзий гэд эмгхтэй байгаа. Тэр ч гэсэн манай тэр бүлэгтээс бид тэнд анх танилцсахгүй. Тэгээ энэ хүмүүс бол миний од итгэлийн амьдралын хамгийн ихний өдөр байсан. Тэд нар Есүсийн тухай яриад, Христэд итгэснэ яриад. За тэгэл одоо ийшээ орлоо, жорлон явлаа, очирж байгаа хүмүүс нь Христийн тухай яриад хоорондоо. За тэгэл орон цугт хоолн дээр болоо Есүсийн төлөө Есүст ингэж талархаж залбираад тэрнээс өмнө хоол идэх боломжгүй байгаа хгүй ерөөсөө тэгэл өсөөд байгаа ч гэсэн хүлээгээл дуулаад тэд нар чи дуулаа зогшгүй хоолоо идэхгүй. Тэгээ оройн цуглаан боллоо гэсэн чи Америкаас ирсэн нэг Ким гэд нэг сахалтай юусэн англиар номлож исэн юм шиг тэгээд тэр хүнийг одоо орчуулгатай ярьж байгаа нэг тийм амар ойлгомжтой биш мөртлөө яагаад ойлаад байгаагаа ойлгосонгүй. Дараа нь ингээд Христийг хүлээж авах залбирал хийя try гэлтэй. Тэгээ одоо оролдоод үз. Чи ингээд амьдралын сүүлийн өдрөө гэж бодоод яг одоо оролдоод үзтэй. Христийг дуудаад үз. Тэр үнэхээр амьд байдаг учраас чиний амьдрал өөрийгөө мэдрүүлнэ гэдэг ингээд. Яг тэр орой. Үнэхээр одоо ч би бүр ингээд санддаг байхгүй. Маш их юм халуун орчин тэнд байсан. Би үйлсэн. Би зүгээр шивэмж байгаа тийм ээ. Бурхан та үнэхээр байдаг болвол би дөнгөс айхын ийм хүн байла тийм. Намайг өөрчлөөч. Тэгэд маргаашнаас нэхлээд тэнд ярьж байгаа бүх юм амар ойлгоочд толцсон. Амен. Тэгэл нөгөө тэнд надтай зүг очсон бас нэг хідэн хөлгөөнөктүүдээс аахгүй. Тэгээ тэд нар чинь юу нөгөө доонуудын сурч гитар метар дээр дуулцээ дээр амар юм өөрчлөлтүүд харсан ба. Яриад байвал аюулгүй хол юм байна тийм бэ? Тэгээ би өнөөдөр юу ярих гэж байна? Бидний одоо амьдралын хамгийн чухал өдөр гэж яг хэрвээ тоолохыг хүсвэл Христ таныг өөр дээр авчирсан өдөр бол таны хамгийн чухал өдөр гэж би таныг бодосоо гэж хүсэж байна. Тэгээ миний одоо баптизм хийлгсэн өдрөө би одоо сүнсээр дахин төрсэн өдөр гэж бодоод одоо миний сэтгэл зүйн хувьд хамгийн тийм гоё нандин байдаг яг төрсэн өдөр маань 7 сарын 16 байдаг байхгүй юу? Энэ өдөр надад хин нэгэн одоо хинч билэг өгөхгүй ч би төрсэн өдөр биш юм чи яг нэг махан биер төрсэн өдөр. Хинч надад баяр хүрэхгүй байхгүй юу? Харин би нэг юм гэдэг нэг төрсөн өдрөө төрдөг сэтгэлээс илүү юм нандин сэтгэл байдаг надаа. Ягаад гэвэл миний амьдралд ерөөсөө урд нь байгаагүй тийм агуу өөрчлөлт төр өдр болсон байхгүй юу? Тэр өдрийн бас дүрсийг нь ягаад чи манай дүү ингээд бас буулгаад авцсан. Тэр 92 онд нөгөө аппарат мафрад юусэн блээ гэсэн манай дүү яаж байгаа чи нэг удаагийн нэг аппараттай явчихад яатсан. Тэр нь дүрс болоод үлдсэн байдаг. Маш их тийм юу байна. Тэгвэл 29 жил, 29 жил, бүхэл бүтэн 29 жил. Тэрнээс жургшаа. Өнөөдөр би 46 орж ин 46 жил бурхан намайг үнэхээр ивээсэн байна. Мөн ирж байгаа үед би эзнээс гууж байгаа тэр өдрүү түүнээс надад өөрийнхөө зөвшөөрлийн дагуу төлөлгөөний дагуу олгох он жилүүдийн төлөөж гисэн би одоо итгэл дүүрэн байна. Ягаад гэвэл өнгөрсөн жилүүдэд тэр миний амьдралд маш их зүйлүүдийг хийж өгсөн тэр үнэхээр амьд бай оршин байдаг гэдэг би өнөөдөр үнэхээр баттай итгэж байна. Тэр ерөөсөө тийм одоо нэг итгэл алдаж намайг цөхрөлт хүргээгүй. Бүх зүйл дээр ингээд миний залбиралгүй сонсогдож байсан намайг чиглүүлж байсан өсөж тэгээ хинч биш багт маань тийм ээ одоо тэр өнөөдрийн хин болгож байгаа. Бидний амьдрал яг ингэж үйлчснэг санаад ирж байгаа өдрүүдэд би тав хүнийг найдвар дүүрэн байгаасаа гэж уриалж байна. Амен. Амен. Тэгээд эцний гахалтай одоо түүний дүр төрхөөр бүтээгдсэн тэгээ бурхны хөвгүүд огтоо. Тийм ээ. Бурхан биднийг бас дуудахтаа миний хүү гэж дууддаг шүү дээ бидрийг.
бид одоо хожим бол бид хүүч байхгүй. Тийм учраас тэр бидрийг одоо хүмүүсийн ойлгодогор хүү гэж дууддаг. My sons гэж тэ. Игээр өнөөдөр эзний хувьд тэр өөрийгөө биднийг өнөөдөр яг хин гэж хардггүй бол яг удам залгаж байгаа өнөөдөр олж байгаа хүүхдээ хүлээж шít тэ. Хүүгээ хүлээж. Ямар гой мөч вэ тэ. Тэгээд яг энэг яг олзоод байгаа шиг тэм сэтгэлээр бурхан биднийг бас одоо хүлээж байгаа. Миний удам залгаж байгаа гэдэг шиг тэ. Миний одоо өөрсдөд нь зориулж бэлдсэн тэр хаанчлалын хаанчлал байр сууриа эзлэж тэнд амьдрч дүүр гэж өөртөө ойр байх тэр хүмүүс энэ газар дэлхийдээр нэмэгдэж бас өнөөдөр энэ газар цугласан байгаад бурхан үнэхээр баяртай байгаа гэж итгэж. Тэр хамтдаа их эзэнд нэг сонирхолтой залбирал хийцгээе. Би таныг өрийн одоо энэ дэлхийд өнөөдөр байхгүй байж болно тийм ээ. Аль хэдийн өвд болсон хүн байж болох юм. Гэхдээ тэднийхээ төлөө бурханд талархъя. Амьд сэрүүн байгаа нэгэн байгаа бол тэдний авралын төлөө бүгдээрээ залбирая. Мөн бас таа ч гэсэн өөрөө бас аав ээж болж үр хүүхдүүдтэй үр хүүхд гэгээд одоо бидний хайрлаж нандгинж байгаа энэ нэг бяцхан хүмүүсийн төлөө бас хэрэглэгдсэнийхээ төлөө бурхан талархъя. Өнөөдөр бас өнөөдрийн хүртэл бидний төлөө ерөөсөн бурхны одоо ивэл ерөөл бүгдээрээ талархацгаа ирж байгаа он жилүүдэд тэр найдвал таслахгүй тийм итгэмжтэй болох гэдгийг санаад тэр эзэнт талархлыг өргөцгөөе.